Reader ном бол ертөнцийг харах цонх. Ухаалаг үзэг маань ном уншиж өгөхөөс гадна MP3-ын үүрэг гүйцэтгэдэг байгаа. Та MP3 ашиглахын тулд үзгээ компьютертэй холбоод MP3 гэсэн хэсэгт сонсох дуунуудаа суулгаж өгөөрэй. Тэгээд үзгээ асаасны дараа Mode гэсэн бичгэн дээр нэг удаа дарна. MP3 모드입니다. Тэгэхээр таны MP3 хэсэгт хадгалсан дуунууд дарааллаар явах болно. Та баруун болон зүүн тийшээ явах товчин дээр дараад дуугаа сонгох эсвэл голын товчин дээр дараад түр зогсоох боломжтой байгаа. Ухаалаг үзгээ хаа ч хэзээ ч хамт авч яваад хүүхдийнхээ дуртай дууг хүссэн үед нь сонсгох боломжтой байгаа.